За сайн уу? За өнөөдөр төшөө ажилтай, би гэртээ байна. Тэгэхээр өнөөдөр ганцаараа төшөө дэлгэн биш, дэлгэн влог болж таарханд. Өнөөдөр би ингээд ганцаараа влог хийх гэж байна. За өнөөдөр юу хийх гэж байна вэ гэхээр айх гоё юм хийж дүүлнэ. Энэ миний курстик. Энэ курстик. Гэхдээ би энэ бүртгийг гой алган. HTML-д зарч исэн ийм юмнууд байна. Нөгөө хутан дээр ойдог биш ээ, индүүддэг. Ийм гой гой юмнууд. Girls Club. Тэгээ зүүрх гаал. Бар. Идрийг гой энэ дээрээ. Наа. Харин материал нь энийг тогтдог гэсэн би сайн мэдэхгүй л юм л да. Энэ маань болохоор даван материалтай. Харагч байна. За, энэ маань ийм даван материалтай. Тэгэхээр ийм материалын дээр одоо энэ наах зүйл мод маань. Багтаа сэнгэлэхгүй л байна л да. За наах юм яга материалыг харалтч зургий. Фокус, фокус. Оо яг гоо. Ийм их юмнууд ингээл индүүдэл очно. Сатай, миний дуртай. За юу вэ? Тэг тедрэг гоё ингээд урчлах аин миний гар хантан мэдэн дээр ч юм уу ингээд гоё индүүдэд наах юм бол надад амар гоё гоё санагдаад байхгүй. Тэг миний өмчөг болох гоо. Би тийм ийм ирэмэрэн ийм дуртай. Тэгэхээр энийг ингээд наач үзье. Аппас нөгөө тийм хад хийх юм байгаа байж гараа. Эх юмш энийг хийж үзье те. Нёгийг хийж дуусгах чад нөгөөхө хийя. Ганцаараа цагийг хэшиглээд төшөө гэрхээс өмнө нёгийг гоё алгаа тэгээд бодалт мудалт гоё алгаад би нёгийг бодалт амтлах чагаа. Нөгөө миний биш. Хин төшөөгийн бодалт. Төшөө сайхан авсан байхгүй яа тэр бодалт. Гэтэл төшөө тэр таалагдахгүй байгаа. Ингээд за ингээд нэг юм аваад хаяал таалагдах байх гал хаяал те. Тэгэхээр нь би ингээд амар бодоол төшөөгээр авах гэсэн юм. Тэгээд чинь төшөөгийн бодалтаар би ингээд яа би гоё юм хийж өмсч болохгүй гэж. А дээрэс нь миний хайртай хүний өнөр шингэсэн тэр гоё бодалтыг гоё загвар гаргаад гоё юм өмсч болох юм байна гэж бодсон. За тэгээд курсгийн амжилт нь тэр бодалтыг амжилт нь бас төвшөөгийн бас нэг цанц байгаа надаа. Тэр цанц нь болохоор яг надад өнгөнд өгч байгаа. Тим учраас би тэр цанцыг ингээ гоё янзалж өмсөл аим гоё санагдаад. Тэгээд би өөрөө бас аяах дуртай. Гэтэл цаг гардаг л хасш нэг хоёод идэв. Гэтэл бас цаг гарах юм бол өөртөө зөвлөлийн юм хүм аяах аюу дуртай. За за эхлэх үү. За эхлэе. Би индүүг аваад ирэй. Оси хэрэгтэй. За энэний зааврыг нь хамтдаа харцгаая. Заавар унших хэрэгтэй. Оо, ер нь уншаад тах юм уу? Шууд харагдах юм байна. Ингэр нь штэ. Тавла дээр нь даав тавла эндүүлээ. Ер нь тийм байна. За одоо ханаас эхлэх үү? Мим сони юм байт юм байна. Нэг талтай юм, нөгөө тал нь юм. За одоо энийг энд үүднэ тэ. Арчлт нь бол хийхгүй гэж бодож хурд талтай амир муухай гуй. За одоо тавьсан. Яа уурахгүй наа. Халаад байгаа муу, халахгүй байгаа муу. За харах уу. Энэ болоог баха. Тэ. Ой. Окей, окей. Наад багын яна бүхэн би наад үүшгэжтэй. За, энийг эндүүлээ. Наалцсангүй хараа. Ийм. Одоо энийг наахын тулд энэ эсвэл материал нь гологдоод байна мэдгүй. Нойтон альчуур одоо тавих хэрэгтэй л байж л да. Маар л тавих юм бэ. Маад угаасаа маар л байхгүй тийм надад жижигхэн байсан альчуурыг л тавьж гин. Оо, ингэж л тавих хэрэгтэй юм байна. Сонсож байна одоо. Маа жижигэн шиг гэдэг ширээн дээрээ юм эндүүлэхдээ ашигладаг юм дагу байдаг. Тэр үнийгээ дэгсэл эндүүдэж байна. Багаан дагу маань энэ нөгөө
Гос. Түрүү түрүү нүрчийдсэн үгүй юу? Тийм юм шиг амьдад хачаа. Зия, бүх юм бэлэн болсон. Одоо та нарт гоё харуулъя. Бас яг яаж хувирхыг харъя. Энийг эмхтэй өмсч болохоор арай нэг гайгүй болгомоор байна. Тэгээ хаяа да. Бас өмсч үйл зүгээр ах. Тэр хэн яаж хийхийг харъя. Оо, энэ биш биш. Хип таш биш. Энэ юу юм бат. Аа, эхтэн бат. Хиний бид гадгаа. За энэ бол надад маш таалагдчихээн. Яа гэвэл энэ мөнгө төвшөгийн цанд. За уучлаарай төвшөө. Миний арай хайрын чиний 1 2 3 3 юм цанд. 2 2 баталгийг хажилж гэн уучлаарай арай. Чи өөрөө өрчин зөхөхгүй нэ гэж хэлсэн. Тэгэхээр энэ надад зөхөх болчлаа. Юу хийх вэ гэхээр хайлаа. Гайлцсан шүү дээ. Аа. За. Өнөө төвшөгийн самцыг ингээ хацууны юм. Тэгээд дээдлийг нь аваад дотор нь эрдэн хийгээд оёод одоо хацуугийн ингээ ийм хацууч нь ингээ хайчилсан шүү дээ. Тэр ийм болсон. Одоо ингээ хацуугийн эргүүлээ ингээдсэн ч болно, яасан ч болно. А би олж явах ингээ чи гэж үжин тэгэхгүй л одоо шиг богино гаш тас нэгдэад очроос ингээ л болоо. Харин бид өөрийгөө доош харахгүй. Миний намайг төвшлүүлээ гэсэн юм. За. Тэгэх ингээд энэ бүтэнийг гаруул. За. Хагтна. Вау. Аа, тайснаа. Харин гоё юм аа. Энд дээд кремата. Яг энэ дээр таарсан байна дээ. Тийм байна. Энд дээр нь гоцтой хийгээ. Яа. За, ингээд миний хөцөлт олчлаа тийм. Тийм байна. Одоо ингээд 100 өмсөх нь шүү, тийм. Яа, миний даарах юм бол Чи сагшээ надад гой зөхөхөөс юм шиг үсэ. Тийм. Ямар нэ? Аа яа. Хүрмэнэ. Тийм бэ. Одоо артлын нарах уу? За тий. Вау. Айна. Тийм бэ. Наач одоо юу бүр халуун зунаар л өмсөх юм шүү. Тийм, халуун талууцаа гой аа. Тийм бэ.
Тэгээ ханцууг нь жоох эргүүлчмэр шүү. Ханцуун дээр нь жоох эффект тийг. Аа ингэ татах хэвчтэй юм уу? Тий хайчлал татна. Аа яаж хийх вэ? За ингэ л энийг бас татаа. Эсвэл ингэж болох шүү. Нэгтлээ га. Мөрийг гिच. Аа. Аа на усээ усээ. Аим шиг юм лээ нөө. Яа ээ. Гой болсон байна аа гой. Миний муу хувснууд нэрээ. Өнгөрцөн байна. Тийм бэ. Гэ ингэ л юупг аа. Вау. Манай ээж маш сайн ойдөг учраас бид эд бүгдээрээ юм аях юм ээжээсээ сурсан. Тэгээ тийм болохоор би ойдлын машин бүр анх бараг юу ячгүй л ахта ойдлын машин аван гэж сэтгэлээр ойдлын машин авчихсан. Тэгээ тэр ойдлын машин манай татсандөө болоод тасалсан. Дээрээс нь би төрөөгөө өмнө өмнөх хатар масах гэл юм уу минь ойдлын машин татчих амар амар байдаг. Тэгээд ойдлын машин маань амар олон ойдталтай учраас тэрүүгээр ингээ гоогоо ингэж ойж маяг дуртай. Тэг би өөр юм хөө жижиг сажиг юм хийх дуртай учраас тэгж хийж гой кайф авдаг. Тэгж гой амарсан өдрө ашигладаг. А тиймтэй сүүлийн 70 мөнгө амжихгүй. Тэгтээ би дуртай. Дуртай.